За баян бас дахиад хэсэхгүй шүлэг уншина. Намар гэдэг шүлэг. Намрын модод навцаараа наатайлгахад нагс навсвар мүү салхи айлг өдөчөөж ханаа төрн хогчин. Нүцгэн модын дор арьсаан таал тавьчихад шав шалдан улаан махаа гаргаад шав шорнүүдтэй би гал дүрлзүүлэн суухад ангийн охин хараад инээд алдмаар аймар хачин намар алгаад ашаач. Цээжэн пулматор цөлцүүлсэн цэргэр шиг алаг цоог цонхийсэн намар хэн нэгэнд дэндүү их гомдон цаана нь ангаан хүлээж эвтэх цагаан барсмад ихэмсэг дээрэнгүй өвөл соёогоон билүүд нь сахлаан хөдлөхөд бүлтээсэн намар айхта арьсаан хөдлөхөд ганц нэг навчун алгаанд шааж. Алхаж яваа сөхрөн унаг чавганц мэт намар үүлэн эдлэхэд аяны шувуу алаг цэцгээс нөгөө амаргууд нь хаяж удна өө гогчнэ. Хаяж удахт нь хайртай байсан шилэхгүй яасан юм бэ? Хайргүй эгийн урт нулимстай тарчлах хувь заяан төөрөн бүдэлсэн бүсгүй мэт хөөрхий намрыг би ямар их өрөвдөнм бэ? Хайргүй өрийн өвөрт нулимстай тарчлах бүсгүй мэт энэ ямар муухай саарл, ямар муухай урт намар вэ? Ямар муухай саарл намар вэ? Намрыг би дэндүү их өрөмднөө. Би өөрөө намар юм байна л дөө.